Сайн байна уу? Сонсож байна уу дарга? Сонсож байна уу? Сонсож байна. Сайн сонсож байна. За. За саяхан бид 20 оны энэ төсвийн гүйцэтгэлийг баталсан байгаа. За Монгол улсын 20 оны төсөв бол 4.4 их найд одоо төргийн алдагдалтаа гарсан байна. За 21 оны төсвийн хүрээний мэдээллийг 2.1 их найдын алдагдалтаа байхаар одоо баталсныг 3.6 их найд болгож өөрчлөхөөр орж ирж байгаа юм байна. Тэгэхээр өнгөрсөн оны одоо 11-р сард бол энэ хуульд одоо өөрчлөлт оруулж батлахтаа 2.1 их найдын одоо алдагдалтаа байхаар ингээд батлсан байдаг. Тэгэхээр энэ тоог хагас жил тутам одоо өөрчлөлт явах юм бол ер нь батлах шаардлага байна уу? За төсвийн доктортой энэ байдлын тухай хувьд заасан одоо хугацаагаар ер нь хэдийн батлах ер нь цааштай ингээд сунгах юм бэ? За энэ бол ер нь төсвийн дунд хугацааны бодлого гэж ойлгож байгаа. Тэгэхээр энэ бодлого маань бол маш тогтргүй байна гэж одоо ойлгодод байна. Тэгэхээр энэ цар тахлын нөхцөл байдлыг ер нь яагаад ингээд бодлоор үнэлж одоо дүгнэхгүй байна? Энэ төсвийн алдагдлын одоо хэмжээ өссөөр байгаа нь ер нь төсвийн одоо хит өөдрөг төсөөлөл энэ халамжийг одоо бас тэлсэн бодлоготой бол шууд холбоотой гэж бол ойлгож байна. А ер нь одоо энэ сая тогтсон дараа за мөн одоо дорчхон тогтсон гишүүн за мөн одоо дорчхон гишүүдээ ч гэсэн бас одоо энэ төсвийн одоо орлогыг бүрдүүлэхэд бол реформ шинжилгээ хийх шаардлагатай тал дээр бол бас санал нэг байна. Ер нь энэ төсвийн орлогыг бүрдүүлэхэд нэг ялангуяа одоо энэ ашиг матмлын экспортыг одоо нэмэгдүүлмээр байна. За хувийн эвчлийг бас дэмжмээр байна. Энэ гадаад дотоод одоо худалдааны эргэлтийг сайжулмаар байна. Энэ төсвийн бодлогыг одоо нэг ялангуяа ажлын байрыг бий болгох бас эдийн засгийг одоо сэргийхэд чиглүүлэх одоо шаардлагатай байна гэж үзэж байна. Баярлалаа.